Өвөө, хүмүүс яагаад надад муухай хандсан юм бэ? Миний охин ямар ч буруугүй. Өвөө, надад энд байх хэцүү байсан. Ер нь бол мэдээ уурласан, оюугаас шалтгаалсан. Бас юм болгоо болж. Энэ нэг юм бас 9 шидэм гарах юм. Ахаа. Би үгүй гэсэн чинь тэр намайг дарамтлаад байд юм аа. Тэгэхээр та мэддэг байсан гэсэн үг. Дотор байгаа эрхэлүүдэд анхааруулж байна. Та бүслэгдсэн. Худалч охинтой нэг ангид сурах ямар хэцүү байдгийг та мэдэх юм уу? Чи өөрөө халуун өндөг гар дээр унагацсан байж шүү.